нийгмийн даатгалын багц соёлыг мянган оны дараа бол нэлээд тийм реформын шинжтэй гэдэг юм л дээ. Би бас эргүүлж тойруулж харж үзлээ. Үнэхээр эндээс тийм реформын шинжтэй бол би харсангүй. Яагаад гэхээр энэ яг нийгмийн даатгал юм уу? Энэ бараг төрийн татвар юм уу? Аль эсвэл энэ төрөөс олгодог гэдэг халамж юм уу гэдэг нь үнэндээ энэ хууль урд нь ч тэгж явж ирсэн. Одоо яг энэ дээр эцсийн хариулт байхгүй. Нийгмийн даатгал гэдэг чинь төсөн хэмжээгээр альваа даатгал гэдэг чинь төрсөн хэмжээгээр эрсдлээ буцаагаад ирээдүгээсээ эрсдлээ хамгаалуулдаг тэр зүйлийг хэлдэг. Энд тэгвэл энэ манай тогтолцоо юм бэл үү? Энэ даатгал мөн үү? Нөгөө талаас 20 хэдэн хуваар хурааж аваад тэгштгээд хуваагаад ив хамтгээд явж байгаагийн харахаар энэ улсын зүгээр даатгал биш татвар юм шиг. Аас нөгөө талаас тэ тогтоолгож байгаа шинтгэл төлж байгаа хүмүүсийг хэдэн хөөхтэйгээр нь нийгмийн айл бүлгээр нь аль эсвэл ямар ажил мэргэжил зэрэг цагдаад ажилддаг гэдгээр нь шимтгэл авдаг буцааж дээр тооцдог аргачлалууд нь ялгаатай байдлуудын ботхоор зүгээр нийгмийн халамж юм шиг энэ. Яг л энэ хэвээрэл байгаа. Тэгснээ зарим зүйл дээр төрөөс дааж байгаа усаас төлнө гэдэг. Ер нь төрийн мөнгө улсын мөнгө гэж байхгүй шүү дээ. Сангийн яамны зоорнд нэг бахан сепэнд мөнгө гэж гисэн улсын мөнгө өгж байгаа зүйл хаач байхгүй шүү дээ. Нэг бол иргэдийн даатгал шимтгэл байгаа, нөгөө бол татвар байгаа. Бүтэн жилээр урсгал зардлаа тооцоод, мөнгө урсгалаа тооцоод, орлого зардлаа тооцоод л явж байгаа. Тэнд хурааж хөрөвдлөөчсөн улсын мөнгө гэдэг зүйлнээс, төрийн мөнгө гэдэг зүйлнээс хэн нэгэн гаргаж өгөө тэрийг нь төлчдөг тийм зүйл энэний цаана ямарч мөнгө байхгүй шүү дээ. Тэгэхээр татварч юм шиг, даатгалч юм шиг, нийгмийн даатгалч аль нь бүүмэд тэгээ цаана мах нь улсын мөнгө, төрийн мөнгөөр төлчин, нөхчин тэрийг нь хариуцчин гэдэг нэг үжил санаа хэвээрээ явж байгаа энэ тогтолцоо чи яг л хэвээр байна шүү дээ. Тэгэхэд энийг нэг реформ ментер гээд гоё үгээр цаана юм яриад байгаа юм. Нэг 2% асуудлыг тэр реформ мөн үү биш үү? Бүүмэд. Харин зүгээр авууштай зүйл цааш хөгжихөстэй зүйл нь энэ дээр тэр хувийн тэтгэврийн сан сангийн тухайн асуудлын тэр боломж бололцоо нээгдэж байгааг бол ямар ч байсан энэ хуулийн бас нэг тодорхой хэмжээний дэвшил гэж үзэхээс аргагүй. Тэгэхээр үнэхээр энэ дээр бол реформын шинжтэй ямарваа нэгэн зүйл алга даатгал татвар халамж гурвыг дунд нь холиод базаад гаргачихсан зүйлийг ямар юмны реформ хаана юу байдгийг би бол эндээс олж харсангүй.